2010 онд Монгол улсад H1N1 гэж одоо ийм вирусын халдвартай ханиад гарч, ерөнхий боловсролын сургуулийн үйл ажиллагааг зогсоож, хүүхдүүдийг одоо бүгдийн гэрт нь одоо байлгах ийм шийдвэрийг би улсын одоо онцгой комиссийн даргын хувьд гаргаж, тэгээд энэ гэртээ байгаа хүүхдүүдийн сургуулийн одоо програм хөтөлбөрийг яаж тасалдуулахгүй байх вэ гэдэг талаар бодож, бас энэ боловсролын салбарын нөхдүүдийн саналыг авч, 1-12 дугаар ангийн бүх одоо сургалтын програм хөтөлбөрийг тэр үед одоо үйл ажиллагаа явуулж байсан телевизүүдэд цагийн зөрүүдэж хуваалцаж өгчөө. Ингээд нэг сарын туршид бол хүүхдүүд гэртээ бүгдээрээ хичээл үзсэн юм аа. So a few years ago we have experienced the virus in Mongolia, which is H1N1, and at that time I was the chairman of the special committee of the security, and I announced that all the children should stay at home, and at that time people and the children could gain the education and then their school education from the TV, from their homes, and throughout for 1 month, all the students from the 1st to the 12th grade, they could get all supposed education from their home. Тэгээ боловсролын салбарын одоо нөхцөлд бол тэр сарын дараа бол ямар нэгэн одоо тийм хүүхдүүд хөтөлбөр програмаасаа хоцорсон ийм зүйл болоогүй, харин бүх хүүхдүүд бүр их сонирхолтой одоо сурсан гэдэг ийм одоо үндэлт өгүүлэлт гарч ирсэн юм аа. From the education sector, there was a result that nobody was left behind from children. That nobody of no children was left behind from the education. And actually, they were so interested how they were studying to 1 month to the TV. Тэгээд энэ талаар их хурлын одоо гишүүд, бидний одоо хэдэн нөхдүүд бас ярилцаж байгаа. Энэ шинээр байгуулагдаж байгаа энэ телевизэд бүх нийтийн одоо англи хэлний боловсролыг одоо олгох ийм хөтөлбөрийг одоо хэрэгжүүлээч гэдэг энэ саналыг одоо тавьсан. Бидний энэ саналыг хүлээж авч өнөөдөр яг бодиттой одоо ажил болгож ингэж ажиллаж байгаа C-Channel телевизийн хамт олон Батүлзий захирал та бүхэнд одоо энэ их хурлын гишүүдийнхаа нэрийн өмнөөс олон хуайсаа чин сэтгэлээсээ талархал илэрхийлж байна.